Онцгой нь одоо ар хорчин нутаг дагуу оронд бол өргөнөөр хөргөлдгөө. Өнүг баса өртөнө болно. Монголын нууд товчондоо Хэт унгацад тэргүүн тур онуулж гэж тэмдэглэж байна. Саган Сичинэ жогоосон эрдэнийн товчид болов. Ийм жунэ халууна хүн онгацноо яах нь их мой гэж тэмдэглэж байна. Ул өлсөж умдасагнэ умдасгийг бол хорчинчууд бол ундасаг гэж хэлж байна. Тус үг бас нууд товчоонд илэржээ. Эски Баатар татар иргэн хэрэмлэн бүхүй тур жолхож ундасч хэрэм тур ану бахулбаа гэж тэмдэглэж байна. Өнөөдөр өмгөөлөх гэдгийг болоо хорчинчууд бол өмөрөх гэж ярина. Энэ өмөрөх гэдэг үг болоо Монголын нууд товчооны хоёр газар бол илэрч өнгөрчээ. Тус тусдаа.